Бид түрүү я Монгол Ардын намын бүлгийн ээлж хурал хуралдаж дууслаа. За хурлын ихэнд манай бүлгийн гишүүдээс тодорхой санал тавьсан. Энэ нийгэм тулгамдаад байгаа зарим нэг асуудлыг засгийн газрын мэдээ сонсомоор байна гэж байгаа. Энэ хүрээнд энэ мал аж ахуйн үйлчлэлийн байдал хүндэрч байгаа асуудал. За бензин шатхууны хангамж нийлүүлэлттэй холбоотой асуудал, за махны нөөц экспорттой холбоотой асуудал, эрчим хүчний хангамж, өвлийн бэлтгэлийн бэлэн байдлын асуудал гээд энэ асуудлаар засгийн газрын мэдээллийг сонсохын зүйтэй юм а гэж нэгдүгээрт нь бүлэг үзсэн. Тийм учраас энэ 7 хоногийн 4 дахь өдрийн үдээс хойш засгийн газрын мэдээллийг тусад нь авч үзэж саяны 4 асуудлаар мэдээл сонсох шаардлагатай байна гэж үзэж байгаа. За энэ асуудлаар өнөөдөр засгийн газарт бас тодорхой мэдээл юу чиглэлүүдийг хөргүүлж байгаа. За энэтэй холбоотуулаад 4 дахь өдөр засгийн газараас саяны 4 чиглэлийг нийлүүлээд мал аж ахуйн үйлчлэлтийн байдал, эрчим хүчний хангамж нийлүүлэлт, хангамж, за шатхууны хангамж нийлүүлэлт, махны экспорт импорт экспорт нөөцлийн асуудалтай холбоотойгоор бид засгийн газрын мэдээллийг 4 дахь өдрийн хурлаар сонсхон зүйтэй гэж бүлгийн хурлаас шийдсэн гэдгийг 1 дахь өдөрт хэлье. За 2 дахь нь бид нар яг нийгэмд ингээд тулгараад байгаа асуудлуудаар мэдээлэл сонсож мэдээлэл өгч байгаа гүшүүдтэй. Тэгээ бас тодорхой шийдлүүд гаргаж явж байгаа. За энэ удаа бүлгийн хурлаар энэ хор тавдрын өвчлөлийн өнөөгийн байдал ямар байна? За цаашид яаралтай авч хэрэгжүүлэх ямар арга хэмжээнүүд байна уу? За үүсэт байгаа хор тавдар үүсэт байгаа шалтгаан нөхцөлийг цаашд одоо багасгах чиглэлд юу их хэрэгтэй байна вэ гэдэг асуудлаар бид нэр манай Чинбүрэн гишүүн санаачилж энэ асуудлыг оруулсан. Чинбүрэн гишүүн тавдар судлалын үндэсний төвийн мэдээллийг тус тус сонссон байгаа. За ийм хоёр асуудлыг хэлцэл шийдэл гаргасан. За энтэй холбоотуулж хоёр дахь асуудлаар нь манай Чинбүрэн гишүүн тавчхан бас мэдээлэл өгнө. Бүлэгдээр бид бас энэ хор тавдрын өвчлөл манай нийгэмд энэ хор тавдртай холбоотой үүсэж байгаа бэрхшээлүүдийг бас нэлээд анхааралтай сонсож гишүүд манай асуулт нэлээдгүй танглаа. За тэгэхээр бас төсөв хэлцэж байгаа үед бол та бүхэн нэг анзаарсан зүйл бол энэ хор тавдрын эмнэлгийн өргөтгөл, барилга, шинэ барилгын асуудлыг нэлээд нийгмийн талаас, олон нийтийн талаас бол нэлээд одоо шахаж, шаардаж ажилласан. За мөн одоо энэ сүүлийн 22 оны 5 сарын 1-ээс ахуулаад бид эрт илрүүлэх үйлчлэгийг одоо орон даяар идэвхтэй явуулсан. Энэ үнтэй холбоотой бас одоо хор тавдрын илрүүлэх хэр сайжирсан, энэ хэр өгөөжтэй байсан талаар бас ярилцлаа. 20 оны эрүүл мэндийн салбарын шинжилгээний хүрээнд гүйцэтгэлийн санхүүжилттэй холбоотойгоор хор тавдрын тусламж үйлчилгээ төвлөрлөлийг сааруулах чиглэлд орон нутгуудад ямар боломжууд бүрдсэн байна, хэр хэрэгжиж чадчих байгаа юм бэ гэдэг бас сэдвийг хөндөж ярьлаа. За мөн одоо Монгол тохиолдож байгаа үндсэн 5 төрлийн хавдар нь урчлан сэргийлэх, эрт илрүүлэх, зарим хавдар нь бүр учир шалтгааны нүртэл устгах юм боломжтой хавдрууд байдаг. Тэр чиглэлээр бид одоо цаашид ямар чиг баримжаатай ажиллах ёстой вэ гэдэг талаар мэдээллийг их хурлын гишүүдэд өгсөн.